Нэ тэний нэг юм. Яа. Нэг нэ хайчсан. Нэг нь явуултай. Байхгүй. Үгүй. За, hi guys. Өнөөдрийн бичлэгээр бид хоёр одоо ер нь шууд хэлэхэд Boxing Day. Бэлгээ татлаа. Бэлэг задлах, тийм. Бэлгийн үйл ажиллагаа явуулж байна. За, тэгээд Christmas-аар бол яг манай баруун тал, тийм ээ. А манай баруун баруун гэдэг шүү дээ. Би ч ер нь баруун дэш голтой юм л та. Бас яг. За, тэгээд баруун тал яг Christmas-ийн өдөр задалдаг бол за бид хоёр энэ ч одоо Монгол хүн байна да. Орос шоколаараа. 12 сарын 31-нд бэлгээ задлаа гэж бодсон. Тэгээд ялч үнэ edit энэ төр хийж амжихгүй учраас 30 задлаж байгаа шүү. Одоо шууд үнэнгээл хэлье одоо. Тэгээд энэ бичлэг дээр 30 хийж байна. За, тэгээд манай гацуур модны доор бол 3 бэлэг байгаа. За, Jerry бэлдсэн бэлгийг бид хоёр бол агаас хоёлаа мэдж байгаа. Гэхдээ Jerry мэдэхгүй. Тэгээд нууц Jerry-г бас ямар reaction гаргахыг харъя. Аа, би бас манай надад ямар бэлэг бэлдсэнийг мэдэхгүй, намайг ямар бэлэг бэлдсэнийг манай мэдэхгүй. Тэгэхээр бас энэ бас гоё reaction гарах гэж бодож. За, мөн ард бас 3 оймс байгаа. Тэгээ бид гурван оймс бэлдсэн. Энэ манай өнийх, энэ Jerry-гийн, тэр задлах нь миний бэлэг байгаа. Энэ дотор бас бэлгүүд бас нуусан байгаа. За, тэгэхээр энэ дотор юу байгааг хинж хинж мэдэхгүй учраас тэгэхээр бас сонирхолтой санагдаж магадгүй гэж бодоод бичлэг хийж байгаа шүү бас, тий. Тэр бас ойлгоорой. Тэгвэл л юм болно, бас бичээд ингээ бичлэг хийгээд бас хүмүүс бас биш шүү. За за, тэгээд задлцаа guys. За. Энэ доор бол тийм гурван бэлэг тавьсан байгаа. Энэ бол Jerry-гийнх. Jerry-гийнхээ битээр залхуу өрөө боогоогүй. Угаасаа манай энэ боосон ч боогоогүй ч угаасаа манай мэдэхгүй ч яана. Тийм биз. За, энэ одоо манай хүний над зориулж авсан бэлэг гэж байгаа. Энэ дотроос юу байгааг сайн мэдэхгүй байна. За, энийг би бэлдсэн. Хинийх нь боолт арай гоё юм байна. Энэ аль нь илүү гоё боосон байна, бас хэлээд өгөөрэй. Бэлгэний хайцсан жоохон өдөрцөн баг. Тэрэндээ л. Энэ аль нь гоё боосон байна, хэлээ. За, тэгээд хин хин мэдэхгүй сайхан арааш нь хийцгээе. За, эхлээд номснуудаас эхлүүл ямар вэ? Okay, том бэлгээс эхлэе. Оймсоос эхлэе. Okay, том бэлгээс эхлэе. Хурц. Ороод. Бэж бэж бодоод. Бэж. За. Бэж бэж. Юу бодох вэ? Ингээ бодох байхгүй чагаад юу гарах вэ? Тэр чинь тооцох боломжгүй шүү дээ. За. За, оймсоос эхлэх болсон. Одоо би тэгтээ ингээ би өөрөө сонгоё. Тэгэхээр миний бэлдсэн бэлгэний томыг итгэсэн юм. Дараа нь оймс ингээ. Аа, бас юм холбогдлоо моронд. Холбогдолтой байгаа. Зүгээр Jerry-гийнхийг үздэг. Jerry-гийнхийг яач. Дараа нь томоос эхлэе л та. Jerry-гийнх нь гол байгаа нь яг адилхан байгаа сте юм Jerry-тэй. Нэр edit-эн дээр энийг гоё томруулаа, зөмл харуулаарай заа. Jerry, наашир. Өсөж явах. Энд наашир, наашир, энд ороод ир. За, наашир, наашир, наашир. За, Jerry, суу, суу Jerry, гоё мөх гэж байна. Байранда. За, манай Jerry-гийн бэлэг. Jerry-г ямар reaction гаргахыг хэдүүл хамтдаа харъя. Бас хараад байгаа шээ. Үнэхээр. Оо. За, бэлгийн камер хараад. За, энэ болохоор юу гэхээр юм мини акул. Хатаасан мини акул Jerry. Надаа гэхээр манай нохоо ингэдэй Jerry. Ингээ. За, яаж гот вэ? Яаж гот вэ? За, дахиад 30, дахиад 30. За, дахиад 30. Манай нохоо ерөөсөө арааныхын шүсэн асарж байгаа шиг байна. Тэр хатаас акул амар дуртай Jerry. Тэр одоо шууд залуу өгчихөө бэлэг юм чинь, тийм биз. Надаа л гэд. Энэ за, би таад гаргаж харуулъя заяа. Яг энэ жижиг юм хатаасан акул. Jerry бүр ёо нөгөө сэтгэл. За, маавар аваар. За за, Jerry, одоо энэ чи юм авахар ингээ үрлэг яваад өгч юм аа. Чиг биш юм бол Jerry бол таалагдчихжээ. За, Jerry дараагийн бэлгийг одоо харуулчих. За, камер хийх шүү. За, Jerry-гийн дараагийн бэлэг. Барын ярьсан юм цамц, ирвсээ ярьсан, тий, ирвс шүү дээ. Цамц авсаа. Тэгээ манай хүн захиалж авчирсан. Тэгээ энэ бас дөрөв бит хоёр яг үндэ өмсгөл үзсэн байсан л да. Таарч ийн үгүй Тэгээ гэдэг. таарч нөгөө үзсэн чи яг таарч амар зөгчөөлээ. Гол нь өөрөө саяхан Jerry нэг ханиад хүрсэн баг. Харин тэгээд нөгөө нэг гадаа авч гарахтаа жоохон бас өвөл. Энэ чинь нөгөө нэг харахад Jerry ингэж даатын хойно гэсэн. О, тийм үү? Тийм. Харахад манай нохож амар сүртэй ингээл өснөөстэй нэг сүрдүм юм шиг мөртлөө амар эмзэг шүү дээ юм. За, нэ илүү би За, би эхлэе. Нэр наадаар эхлүүлье гэж тээ. За за. За, чи өөрөө бэлгийг авч бай. За, шууд зэрэг юм уу? За. За, гоо, нэг нэгээр нь эхлэе. За, миний эхлэе. За, би эхлэе. За. Яа! За, юу байгаа юм бол та? Би сайхан чинь баг яг энэ Монгол баахны төлөвний суглаад live явуулах чиг харжаад хараа суглаанд бахын гүйл хоцчлаа чинцаа ингэ чив чимээгөө царай ингээд яг цоо орж харж. Гэхдээ яах юм бэ, тэр чи одоо ингэ чи бах багтахгүй шүү маа. Хар юм хараа багтахгүй шүү дээ. Яг юм бат юм уу? Яг энэ бооцсон бэлэг ингэ задлахаар айгу хайран санагдаад тийм аа. Би жоохон яа царай шууд татгаа. Нэг гоё татгаа яах юм. Шууд ураад ураад. Юу болоод байгаа юм бэ чи одоо? What? What? Аа! Нэр нөөхөн найдаг болохоор нэр boyfriend найдаг болохоор. За, би таад харуулъя заяа. Юу байгааг нь. За, энэ бол action figure байна. Harley Quinn. Энэ захиалсан юм уу? Вау. Аа, эртнээс юм уу бэлтгэх юм бэ? Аа? Нийл загас. Одоо наадаа цааш нь явуулаарай. За юм Harley Quinn байна. За задлж үзнэ. Шууд задлаа шүү. Өөрхий замдаа хайрцаг нь нэлээд амьдрал үзэж байгаа өөрхий. Миний суглаа миний миний бодлоо. Аа ингэ сууж байгаа юм байна. Зүг. Манай тэгээд айгу амар уу гэдэг юм бэлгэлэх болохоор ингээд наа ингээд юун дуртай. Ингээд юу ингээд юу ингээд агуу амар баялахгүй гэдэг мэддэг болохоор тийм. Би бас тодорхой шүү. Амар nice. Манай хүн бол яг юун дуртай амар тодорхойгүй яг энэ бүр. Оо nice аа. Ингээд сууж байгаа юм байна. Оо энэ сантэр сууж байгаа юм байна. Манай ч нөгөө шоронгийнх нь нөгөө. Шоронгийн нар. Энэ бас жижиг хэрэгслүүд нэ аксессуар. Энэ бас юм биш. Шална юм уу? Тийм байна. За ингээд зүг. Зүг. За тийм дотор бас аксессуартай байна. Ингээд ингээд тавих юм байна л да зүг. Harley Quinn ч одоо бейсболын зөвхөргөл Harley Quinn биш үү? Нэг лантуу байна л да. Oh my gosh, лантуу уурсан байна. Лантуу уурчих. За хань наалмтай наачна. Бүр. Хань дээр юу шүү дээ? Хоромжлын даваа. Хоромжлын даваа шүү дээ. Тэгээ зурган дээр хайрсан хайрсан дээр. Ном барьчих нэг хта. Би найз. Тэд нэг хав шиг байна. Аа. Тавг нан хана. Тавг нааж явах доор байна. Нөгөө хайрных нь юу вэ? Энд байна. Хөлнөх нь энд. За. За тэгээд нэрийг ингээд тавьчих. За ингээд Harley Quinn. Наад ч одоо хоёр яг энэ ингээд сууцсан Joker-оос байдаг л та. Гэхдээ яг Harley Quinn яг энэ Harley Quinn-ийн юу болохоор Joker-оос байгаа. Boyfriend нь. Boyfriend нь хоёр жанзаар байна гэдэг юм. За хоёлаа хайр. Маа на на. За би залчих. За одоо нэр задал. Маа. За би ашгүй. Орк юм уу? Орк шүү. Тэр угаасаа хэлэхгүйгээс маш. Биш тань ч одоо. Тэгээд янз бүрийн босс болохоор хамаагүй игэл мэгүүл байна. Тэгэхээр юм. За юу? Гацгүй. Оо, би ихтэй таацсан биш үү? Оо, ямар хөөрхөн юм бэ? Хоо. Яг фитнес дээр юм чихвчтэй болъё гэж бодож исэн. Болголоо. За баярлалаа. Apple-ийн бүх юм надад байгаа та. Одоо энэ чихвч байхгүй, энэ байж магадгүй гэхдээ хайцсан биш үү гэх яг. Хайрцаг арай том байна да тэр. Тий. Энэ илүү нэг юм байна тэр гэдэг. Тий, юм болдоо гэсэн. Би тэгэхдээ таацсан юм шүү. Задлах уу? Шууд дадлаач хар. Unbox шүү дээ. Наа чи арай юу юм бэлээ? Сэр 2 гээд бас арай сүүлийн загвар. Энэ мөнгө сүүл тасан байхгүй. За хэзээ нэгэн цагт 17 Pro Max Orange-ыг авал бас хостуулаарай гэж. Энэ үгийг авч байгаа юм л та. Яг. Зүг. Оо, ингэ сууж ирдэг юм. Би сайн мэдэхгүй. Наа. Оо, би цаана. Наа подолын дээр шигээ хослоо. Яа, голоод аав уу? Голоод байгаа юм уу? Наа ер нь бэлэг олж байгаа хязгаарсан. Аа? Гарцаа гэлтэй. Яста гоё өрмөц юм байна. Nice. Энэ бүр ингэ хийчих. Чиний юм бас хайрлаад шүү дээ. Ихэд дүр тэгээ. Энд нь нөгөө юу яасан бэ? Би одоо бас энэ минь одоо мэдгүй шүү дээ одоо энэ. Авдаал ярьж үзэж байна. Би бас агуултаад бай. Би ч одоо ер нь өөрийнхөө эргэлж үзээгүй юмыг л эхнэртэй бас эргэлж хийсэ гэж хүсдэг шүү дээ амж одоо. За одоо ойрсыг бэлэг үлдээ. Энэ л гоё өнгөтэй байна. Өнгө нь ямар вэ? Таалагдчих. Бүрхэн л гоцтой. Бүрхэн юм. За одоо ингээд Apple-ийн одоо бараг сүүлийн хаа. Тий. Одоо бараг бүрдэж байна уу? За би эхлэх юм уу? За тэг. Үгүй чи ямар даацтай. Оо Ангил байгаа хоо нэг гэнтэй. энэ ч бас жижигхэн зайн бас юм жижигхэн юм хөрхөн юм бэлэг байна. Аймсны бэлэг. Энэ бол хөрхөн болсон байна шүү. Наа за юм Наа, хөрхөн. Эзрэг болох. Хөрхөн болсон байна. Энийг бараг ашиглах юм шүү тэгэхээр. Ашиглахгүй юу? Худлаа. Одоо. Дараа жил хадгалж хадгалж дараа жил гаргаж ирсэн ээ. Тэгээ энд юм явахаа гэж аа. Юу вэ? 4K төлцөх юм. Хм? Oh. Gosh. Гараг. Хизээ авсан юм. Эмээг байгаад байна гэдсэн шүү дээ. Тэгтээ авсан юм Тийм яах юм бэ гэдэгтэй авсан. Аа, захиалсан юм уу? Тэгсэн. Oh my god. Энэ DJI Osmo Nano гэдээ би бүр энийг авъя гэж бүр сонирхож амар үнэтэй шүү дээ арай. Хүүх. Тэгээд энийг Үнэтэй хийдэг хүн. яг нөгөө нэг энэ яг ер нь бол минийх гэж байгаа ч болов манай гэр бүлийн хэрэгцээнд ер нь явна. Гэхдээ ингээл заал мааланд ороход. Тийм. Гэхдээ би бол энийг амар хэрэгж үзээс гэж амар хүсчихсэн. Хөл өмө тоглолтоо заал маалан ч юм ингээд малгай сан дээр тогтоож байгаад яа ингээд ингүүл бас гоё бичлэг гарах байх гэж бодож байсан. Одоо нөгөө нэг хоёлаа аял майл хурлахгүй экстрем экстрем. Би энийг бүр хэдэн өдөр судалсан шүү дээ арай. Ингээд хараа за энэ юм байна. Хараа энийг ардаа марда энэ юм юмтай байна гэжсэн манай нэг. Маш хөрх юм ярьч. Наа. Гэхдээ одоо задлах уу? Шууд дотны юуг нь авах уу? Задлал. За шүү дээ. За за ээлж явахынхаа өмнө тулаг зүр юу яаж байгаа авъя даа авъя юм бодчихсон шүү дээ. Osmo Nano. Одоо энэ Osmo-гийн бас их их юм одоо ер нь битүүр байна уу байна. За, энэ нөгөө аксессуарууд нь байна. Нөгөө ном нь байна. Камер нь. Энэ наатай. Камер энэ үү? Камера маань хаана вэ? Энэ энэ шүү дээ. Энэ тэгээд амар гоё. Би энийг бас нэлээд судалсан байхгүй юу? Ус мусан дотор одоо ингэ далайн мал руу бассан аваад шууд ямар ч хамгаалт хөнгө аваад орно шүү дээ. Яг ч үгүй. Ямар ч асуудал байхгүй. Наа ч юм шиг юм тийм. Юу ч юм бэ, энэ гоц дээр. Тийм шүү дээ. Наа чи нөгөө юу нөхгүй юу? Гэрнэ үү? Би ч яг нэг жоохон судалж байгаа л багцсан юм л та. Миний хайр шиг судалгаа хийж. Тэгэхээр минь яаж яг энийг нь сонирхчихсан гэдэг яаж мэдсэн? Өөрөө надад хэлсэн. Нано гэдэг үү? Тий. Энэ айгу гоё юм байна, хараа малгай дээр хоёлаа гэж. Одоо энэ ихгүй юу? Энийг ингээ хийчин, за ингээ соронзлогдчихно. Дөнгөтэй энийг аваач. Ингэж хийгээд ингэж шít. Ингээ малгайнаас харсан тийч. Тэ ингээд. Миний байг малгай. Тий. Тэгээ нэг гараараа заавал юм бариад байх шаардлагагүй гэсэн. Энэ болохоор зүйлт нь хөдөөний зүйл юм шүү дээ. Тэгээ наач соронцтой. Энэ DJI-ийн энэ бүтээгдэхүүнүүд нэг гоё санагдаад байна. Соронцтой, тэгээ юмнууд амар чам соронцтой. Тэгээ микс гэсэн ингээ соронцтой болсон юм аа. Аа, энэ зүг зүг гурав зүг заавар шүү. Тийм ээ. Аяг сайн урал сайн яг тааруулж байх хэрэгтэй. Энэ байж лээ тий. Тэгээ энэ соронцтой болохоор амар амар юмнууд ингээ дандаа соронцлогдчихдаг. Одоо ингээ хараа. Ийм хатуу. Зүгээр юм зохидоод ингээ дунахгүй. Одоо таарлаа мэн. Тэгэл ингээ л бичээч. Энэ нэг хамаатах мэс юм. Тал. Наас хөөх юм байна. Тэнцтэй юм бэ. Аа, чи 59-аас ингэж чад. Энийг малгай. Энэ хөргө машин дээр бас. Хоёлоос одоо бид нэг тун бас ингээд газар хөдөө бас. Хийж айдыг гэж бодоо. Тэр тэгэхээр тэр машин дээр бас ингэж наа хажуу хажуу наа очно. Ундгүй. Тэр ингээд соронзлогдоод ингээд очно. Ямар ч унах юм байхгүй. Нара. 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 Ингээд ингээд хөгчж байгаа. За, энэ болохоор. Наа чи нэмэлт батарей. Энэ дэлгэцтэй байгаа, дэлгэцтэй. Наа чи дэлгэц уцаар юм дээ. Оо, би ийм юм таг. Аль. А, тэр энэ. Тэр энэ баг. Аа, наа тийм үү. А, дэлгэцний нэг талаа би видео бичиж. Аа, тийм шүү. Тэр чи өөр бас батарей. Оо, тийм үү. Тийм шүү. Нэг зингэлнэ. А, энэ дангараач ажиллана. Одоо энийг авчих шүү. Энэ дангараач ингэ ажиллана. Аа, ингээд. А, реклам явуулах шүү. Би инглиар судлаа байгаа шүү дээ. Юм бол авч байгаа юм аа, ингэж тулд тулд сулж хэрэгтэй. А, энийг тулд усан авч болохгүй. Манайх ч нэг дэлгэцтэй шүү. Тий. Амар судалсан. Амар судалсан. English. За, за хэрэглээ. За, нэг скан гинэ. Activate хийж байна. Activate хийх. Тийм яах вэ? Тийм голтой гэж. За, миний бас Омсынхоо бэлгийг задлаа. Манай энийг гэхдээ гаднаас нь харсан гэсэн 100 доллар байна гэсэн. Нэг юм байсан. За, одоо энд бол өөрч хэрэгтэй хэрэгтэй байхгүй. Самсаа өмсмөр байгаа юм уу? Аа, ямар хөөрхөн. 200 мягаас тэрэж болохгүй гэхээр 190 гээд авцаа. Аа. Тийм чиг. Аа, хөөрхөн нараа битгий их юм бичвэ. Гоо сайхны салонд ороод одоо их юм бичиг ашигласан ашигласан. За, бид нар чинь нөгөө нэг сүүлийн гоо сайхны салон ороод энэ салонд одоо реклам явчих та. Энэ салонд ороод тэгсэн чинь бүх үйлчлэг ингээд яг нэг доор ингээд амар гоё. Манай хүн чинь чинь хумсны үйлчлэг байсан те. Маникюр, задикюр, тэгэл одоо ерөөс үсний юм ачилгаа, нүүр мүр. Тэгээд бид нар нэг цуг оръё гээд нэс гоё газар хоёлаа нэг өдөр өнжий гэж ярьсан. Тэгээд 100 доллар гэж бодсон. 100 доллар гэж бодсон гэдэг байна. Тэгээ энэ бас миний хариу оръё гээд ормоор байна гэдсэн. Гоо сайханд ормоор байна гэдсэн. Тэгээд тэрнийх нь их өгч үлдэгдэл төлбөрийг тэгээд харина. Нэ зохицуулна шүү дээ. Угаасаа 200 сая төгрөг үйлчлэг баг авахгүй хаа. Авахгүй шүү дээ. Нэг өдөр чинь бол заарсан болно шүү дээ. За, баярлалаа. Яа, камера орлоо бүр амар завгүй шууд. Энэ тийм ээ. Ямаа өсгчүүлээд л та. Төчсөн үү? Тэгээ би энэ бас юм аа шинэ юм шинэ юм авахар ингээ орломоо санагдаад байдаг. Та чинь тэгдэг үстэй юм чи. Шууд би ингэ сонирхом сонирхолтой биш юм шиг байна. Сонир биш шүү дээ. Йоо. Атлаа өгдөг чинь. Алуул шүү. Энэс нэг юм хаад юм бодох юм. Accept. Яа. Одоо тэгээд бидний бид тэр ингээл ийм юм аваад танаа ингээл надад ийм гоё гоё бэлгэлээл. Энд чинь тэгэл бас бид тэр ингээл влогийн ертөнцлөө эргэл бүсдгүүр бас орж байгааг нь илэрхэлтэй. Одоо тэгээд гоё ис аялал аялах маялах юм хөдөө гадаа явах гоё гоё юм газар үзэх юм бол таацтай бас ингээд хуваалцнаа яг энэ суугаараа. Манайхаа заяа. Тэгээд subscribe хийгээрэй, лайк дараарай. Хамтдаа цайт болоо. Юм орлоо завхаг залах баяртай баяртай ч байхгүй. За за, тэгээд хамтаас маш баярлалаа. Та ч гэсэн сайт хүмүүстэй бас гоё. Эндээ бэлэг өгч байгаарай. Хайр хүмүүстэй бэлэг өгч сайхан байхгүй шүү. Манайхаа. Тэгээд хамтаас маш баярлалаа. Лайк дарсан, subscribe хийсэн та бүхэнд бүгдээрэнд нь шинэ оны мэндийг хүргэж байна. 2026 онд эрүүл энх, аз жаргалаар дүүрэн, эд өрөнгөөр дүүрэн аа гэж. Ер нь тэгээд ажил үйлсэн чинь амжилттай сайхан байх болтугай гэж манай гэр бүлийн зүгээс хүсэн өрөөе. Тэгээд 2026 онд уулзцгаая guys. See ya. Баяртай. За, би юм аа завгүй.